сана үзэгчдээ Улаанбаатар 20 цаг болж байна. Цагийн хурдтай програмын дугаарыг зөвлөхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр Бүгд Найрамдах Түрк улсад болсон газар хөдлөлтийн голомтод ажиллаж байгаа Монголын аврагчид үнэрчнөөхөө хамтаар Нурангийн доороос хүний амь авралаа. Засгийн газар авлигатай тэмцэх ажлыг эрчимжүүллээ. Автозамын төвжирэлд зах худалдааны төвүүд нөлөөлж байна. Хөрөнгийн зах зээлийн түүчлэгчдийн хөтөлбөр онцлно. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүүд одоо анхаарлаа хандуулна. За онцгой байдлын ерөнхий газрын дид дарга бригадын генерал Ууган Баяраар ахлуулсан Монгол улсын баг гамшигын голомт болох Хатаяа хотод очсон. Аврах багийнхаа очсон даруудаа нурсан барилгад эрен хайх аврах ажиллагааг зохион байгуулж нийтдээ 3 хүн, 2 хүүхэд, 1 том хүнийг 9 мэнд олж анхан шатны тусламж үзүүлэн эмнэлгийн байгууллагад хүлээлгэ өгсөн байна. Монгол Түркийн хамтарсан аврагчдын баг Анкарагийн цагаар 20 цаг 10 минутад 2 настай 1 хүүхэд, 21 цаг 20 минутад 1 эмэгтэй, 22 цаг 33 минутад 15 настай хүүг тус тус орон сууцны нурангаас 9 мэнд гаргалаа. Монгол улсын аврах багийн очсон Хатаяа хотод газар хөдлөлтийн улмаас захилгаан интернет бүрэн тасарчээ. Зөвхөн эмнэлгийн байрыг л захилгааны тэжээлээр хангаж байна. Манай сэтгүүлч Сүхбаатар Гант Үснэр Хатаяа хотод байгалийн гамшигын голомтод ажиллаж байна. Тэдний ажиллаж байгаа хотод сүлжээ тасарсан учраас мэдээлэл удаашралтай ирж байна. Гэвч Монголын аврах багийнхан Туркийн аврах багийнхантай хамтарч ажиллаж хүний амь аварсан ажиллагааг Туркийн Сакарьягийн мэдээ хэмээх мэдээллийн сайтад мэдээллээ. Монгол Туркийн хамтарсан аврах ажиллагааны талаарх дүрс бичлэгийг бид сая үзүүлсэн. Үүрэг гүйцэтгэж байгаа багийн 11 нь зэвсэгт хүчний алб хаагчд бөгөөд тус багийг зэвсэгт хүчний 350 дугаар ангийн захирагч Хурандаа Сүхөчөр ахалж байна. Ийхүү Монгол улсын аврагчид газар хөдлөлтөөс хойш 80 гаруй цагийн дараа амьд хүн олж аваад байна. Аврах ажиллагаа үргэлжилж байна. Өнөөдрийн байдлаар эрен хайх аврах багийн эмнэлгийн бүлэг яаралтай тусламж үзүүлэх эмнэлэг дэлгэж ажиллаж байгаа бол эрэлч ноход Нурангийн доор эрен хайх ажиллагааг явуулж байна. Мөн өнөөдөр буюу өдрийн 14 цаг 16 минут Анкарагийн цагаар 9 цаг 16 минутад Монгол улсаас Бүгд Найрамдах Түрк улсад сууга элч сайдын яамны батлан хамгаалахын аттишэ Хошууч генерал Бадан Базар Монгол улсаас ирсэн эрен хайх аврах багийн үйл ажиллагаатай танилцсан байна. Түүнчлэн аврах багийн ахлагч бригадын генерал Ууган Баяр Хатаяа хотын хээрийн эрүүл мэндийн төвийн даргатай уулзаж харилцан ажиллагааны талаар санал солилцжээ. Энэ талаарх шинэ мэдээллийг бид цаг алдалгүй шуурхай үргэх болно. Монгол улсын ерөнхий сайд оюурд нь Бүгд Найрамдах Түрк улсын элчин сайд яамд очиж эмгэнлийн дэвтэрт гарын үсэг зурлаа. Тэрээр эмгэнэлтэд Бүгд Найрамдах Түрк улсын олон муж хот тосгоныг хамарсан хүчтэй газар хөдлөлтөнд олон мянган хүний айм эрсдэж нүхэж баршгүй гарц тохиож угаад гүнээ гашуудаж сэтгэл зүрх шимширч байна. Гамшигт амнаасаа алдсан хүмүүсийн гэр бүл төрөл төрөксөд анд нөхдөд болон түүхэн холбоотой Түрк улсын нийт ард иргэдэд Монголын ард түмний өмнөөс гүн эмгэнэл илэрхийлээ. Энэ хүнд цаг мөчид Монгол улс төдийгүй дэлхийн нийт Туркийн ард түмний уугашгүй сэтгэл зүрхээрээ хуваалцаж байна. Улс орнуудын үзүүлж байгаа хүмүүнлэгийн тусламж гамшигын хохирол хүндрэлийг багцлуулам нэмэглэн гэж найдаж байна. Турк улс энэхүү хүн цорилтыг дэлхийн улс орон хүн төрөлхтний хамтар даван туулна гэдэгт бүрэн итгэж байна гэжээ.
Манай улс 20 байршилд газар хөдлөлтийг бүртгэдэг 100 гаруй станцтай. За эдгээр нь хоорондоо мэдээлэл дамжуулж Монгол улсын айл хэсэгт газар хөдлөж байгааг төв станцтай мэдэгддэг. Хоорондын зай нь ойр байх тусмаа аюулыг эрт мэдэх боломжтой. За гэвч хамгийн ойр нь 250 км бол хамгийн хол нь 600 км алсад байна. Мөн хүчтэй газар хөдлөхөд дууд тохиогоор зарлан мэдээлэх 3 байгууламжтай ч нэг нь нэвтэрчээ. Үүнийг засууллах хөрөнгө улсаас гуйдагч жил бүрийн төсвөөс хассаар ирсэн байна. Тиймээс Туркийн газар хөдлөлчийг гинтийн аюул болоход нийслэлд бүтэн барилга үлдэхгүй, за иргэдэд өртчлөө анхааруулж амжихгүй гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Энэ дэлгэцэндээ харагдаж байгаа гурвалжин дүрсүүд бол газар хөдлөлтийг бүртгэдэг станцууд юм байна. Харин энэ станцуудын зай ойр байх тусам газар хөдлөлт Монгол орны аль хэсэгт хизээ болж байгааг хурдан тогтоож мэдээлэх боломжтой. Хамгийн их газар хөдлөлтөг Японд станц хоорондын зай нь 20 км байдаг бол манайд хамгийн ойр нь 250 км байна. Тийм болохоор газар хөдлөсөн даруйд олон нийтэд мэдээлэх боломжгүй гэдгийг мэрэгжилтнүүд хэллээ. Цаашид станцуудын тоог нэмэх шаардлагатай байна. Нэг станц дунджаар 60-аас 70 сая төгрөг. Гэвч шинэ станц нэмэх битгий хэл тоног төхөөрөмжөж засах төсөв байдгийг онцолж байна. Жил болгон энэ станцынхаа тоог 5-аас 10 станцаар өсөх тэгээ төсөвөд одоо цаашаага нөгөө шашатны байгууллагатаа өгдөг. Гэхдээ ер нь батлагддаггүй, дандаа хасагдж идэг. Энэ итвэртэй хагарлууд дээр хүчтэй хөдөл болоход ямар нэгэн байдлаар амьд анхааруулах дохиод урах боломж байхгүй. Манай улсад өдөрт 250-300 удаагийн газар хөдлөлт бүртгэгддэг. Өнөөдөр л гэхэд бидний очиход Говьсанбүр аймагт 2.3 балын хүчтэй газар хөдлөлт болж байлаа. Монгол орны нутаг дэвсгэртээ ямар нэгэн байдлаар хөдлөлт болоход эдгээр станцууд бүртгэгдээд бид нар 2 минутын дотор тодорхойлоод онцгойлын ерөнхий газрын гамшиг шуурхай удирдлага зарлан мэдээллийн төвд автоматар хэлгэж байдаг. Яг энэ дэлгэсэн дээр харагдж байгаа бол тэгээ чорт болсон газар хөдлөлтийг тэгээ энэ станц дотор тодорхойлсон үр дүн нь харагдаж байна. Нийслэлийг тойрсон 6 том хагарал байдаг. Устай нурууных гэхэд зүүн тийш чиглэсэн 212 км урт бол Төв аймгийн Сэргэлэн сумын Адрын уланд 50 км. Тэрэлжийн Гүнжин сумын ойролцоо 15-20 км урт хагарал байгаа юм а. Мөн Төв аймгийн Сэргэлэн сумын Шархайн уланд 50 км. Эмээлтэд 35 км, Мөнгөн мөртөд 90 км урт хагарал байна. Дунд говийн дэрэн, булганы могод, сэлэнгийн бүрэн бүтээлгэсэн магнитуд 6-аас 7-тай газар хөдлөлтүүд болж исэн хүчтэй хөдлөлтийн голомтууд дээр станцууд байгуулад тийм үү. Энэ голомтууд дээр хүчтэй хөдлөлт болоход түүнээс тэгээд даюуд учруулах хэмжээний чичирхийлэл Улаанбаатар хотод ирэх тохиолдолтой одоо амч анхаарал төр системч ажиллах байхгүй болгоны могдод байгаа стац зогссон одоо тэрнийг тэгээ одоо техникийн бүрэн бүтэн байдлыг хангах 120 гаруй сая төгрөгний төсөв хэрэгтэй. Тэгэл оруулдаг, тэгэл баталж өгдөг, хасаа хайчдаг. Жилд 5-аас дээш баалын газар хөдлөлт 10 жилийн өмнө 1-2 удаа болдог байсан бол ойрын жилүүдэд энэ давтамж нэмэгдэж байна. 2021 оны 4 сарын 1 буюу ханхад болсон газар хөдлөлтөөс хойш манай улс 2 минутын дотор гамшигын мэдээллийг зарлах болжээ. Орон нутагт хөрсний хурдтахад бичиг станц барьж эхэлсэн байна. Одоогоор Ховд аймгийнх Дуршилтын журмаар ажиллаж байгаа бол Орхон, Өмнө Гоо аймагуд бэлтгэл ажилд ороод байгааг алтныхан хэллээ. 21 аймгийн хэмжээнд газар хөдлөлтийг мэдрэх станцууд барьдгүй юмаа гэхэд иймэт аймагуудад хөрсний хурдтахад бичиг станц барих шаардлагатайг хэлж байлаа. Энэ жил Баянхонгор аймгийн Галууд суман зууд болж үйлчлэлт хүндрэх төлөвтэй байгаа учраас малчтад 100 тонн үс тэжээлийг улсын нөөцөөс олгохоор болжээ. Эхний ээлжинд 50 тонн үс тэжээлийг малчтад хүргэсэн байна. Баянхонгор аймгийн Галууд сумын тухайд өнгөрсөн зун зуншлаг тааруу үсний гарц муу байснаас малчтад намар хангалттай хэмжээний үс тэжээл бэлтгэж чадаагүй байна. Мөн үйлчлэлт тааруухан зууд хүндрэх эрсдэлтэй бүс нутгийн малчтад тухайн сумын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг уул уурхайн компаниуд үс тэжээлээр дэмжлэг үзүүлж байна. Баянхонгор аймгийн хэмжээнд хамгийн их зуудтай байгаа Галууд сумын нутаг дэвсгэрт 260 гаруй мянган толгойн мал үлжиж байна. Цагийн хүндрэлээс шалтгаалаад 198 өрхийн 60 гаруй мянган толгой мал оторлож байна. Уг тусламжийн цуваг улсын хурлын дараг Зандан шатрын санаачилгаар илгээж байна. Орон нутагт газрын харилцаатай холбогдсон зарим хүндрэл бэрхшээл үүсэж байгааг Өвөрхангай аймгийн бүрд сумын хэлж байна. Цаашдаа газрын багц хуулийг шинчлэн найруулах, нэмэлт өөрчлөлт оруулах ёстой гэж улсын хурлын холбогдох ажлын хэсэг үзэж байна. Бусад аймаг сумын нутагт отроор үйлжиж байгаа малчин айл өрхүүдэд бэлчээр ашиглалтын төлбөр ногдуулдаг, гэрээгээр тохиролцсон хугацаанаас өмнө хөөж туудаг, элдв дарамт шахалтад ордог, энэ мэт байдлыг одоо өөрчлөх, цаашид оновчтой зохицуултуудыг хийх шаардлага үүсэж байна гэж орон нутгийнхан хэлж байна. Төлбөр авах ийм мэдгэлүүдийг отроор яваа малчин
хөргүүлсэн байна. За бид нар бол өнөөдрөөс чадвал одоо отрынхаа малчдыг ирэхээр ингээд сумаас ажлын хэсэг ингээд гарч ажилланд тухайн нөхцөл байдал газар дээр бас ямар байна. А энэ талаар одоо ийм асуудлууд гарвал одоо тухайн сумдын удирдлагуудтай уулзаж одоо зохицуулах арга хэмжээ бусад одоо асуудалтай зүйлүүдийг одоо газар дээр нь очиж шийдвэрлэхээр ингээд хөдлөх гэж байна. Тэгээд очиж байж одоо нөхцөл байдлыг одоо мэдээ хэсэг юм л чиглэлд өнөөдөр харах гал байж байна. За мал ах уу аль хэр орж явах шиг байна? Мал ах уу таахтай мөртөл юм шиг байна дөө. Одоо нь ч яг муу да сая хүүтэнд л яг хөтөлтөр ишиг хургал бол нэлээд орчих шиг. За ер нь малчд бэлчээр даасан нэлээ хэтэрч байна уу? Малын тоо толгой часан нэлээ өсөж байна. Аа нэлээ өсөж байна. Танаас юм хичнээн тоо толгой малтай олж авах шиг байна. За тэр тоогч сайн мэдхгүй л байна. За ер нь л одоо их өсөж байгаа. Өсөж байгаа. За энэ тнийгээр бас бэлчээр бас сүрэлцээ таарахын байгаа даа нөө. Ер нь таарахын болж байгаа л та. Ер нь одоо малчт маань цаашдаа энэ хаврыг бас нэг эрсдэлгүй давчих боломж байна уу? За яах вэ? Цаг чадтын навт аве иймэрхүү маягтай байвч. Нарайгүй л бол. Энэс нь имбэлж хэцүү л байна. За мөн газар тариалангийн болон аял жуулчлалын зориултаар газар олоход сумын оролцоогүйгээр аймаг болон салбарын яамны төвшөнд шийдвэр гаргадаг. За энэ байдал нь одоо цаашид анхаарч авч үзэх тодорхой зохицуулалтын шаардлагыг бий болгож байгаагч бүрд сумынхан тайлбарлаж байна. За улсын хурлын одоо холбогдох ажлын хэсгийн гишүүдийн хувьд газрын багц хуулийн төслүүдийг боловсруулж байгаа юм. За тухайн хуулиудыг шинжлэхдээ бэлчээрийн харилцаанд анхаарах шаардлага үүсэж байна гэдэг улсын хурлын гишүүн тогтох сөрөн хэлж байна. Доотрийн бүс нутгууд дээр жаахан чөлөөтэй байдал бий болохгүй одоо ялангуяа манай бүрдний шиг ийм байнга дотор үйлдэл газруудад маш хүндрэл бий болж байна. Улам л бидний орон зай хөнгөтэй. Тийм учраас энэ газрын хуулиар бид нар бэлчээрийн асуудлыг нэлээ онцгой авч үзье гэж бодож байна. За Өвөрхангай аймгийн хэмжээнд сүүлийн жилүүдэд бэлчээрийн даац хэтэрсэн. За Говийн сумдад өнгөрсөн жилийн зундаа гандуу байсан учраас өвөлжилт хүндэрсэн гэж орон нутгийнхан тайлбарлаж байна. За энэ жилийн хувьд Өвөрхангай аймгийн нийт 800 орчим малчин айл өрх бусад аймаг сумын нутагт отороор өвөлжж байна. Үзэгчдийн хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. Манай сэтгүүлч Баяр Жаргал хүнс хөдөө аж хөнгө өдрийн сайд болорч чулуунтай ярилцсан. За үзэгч та бүхэнд өрөө мэнд төргий. За мөн зочинд өрөө мэнд төргий. Өрөө мэнд. За тэгэхээр өчигдрийн засгийн газрын хуралдаанаар бас хөр сүргийг эмгэжүүлэх юм тогтоол гарлаа. Энэ тогтоолыг яагаад гаргахаар болов? Нөгөө талдаа энэ хууль эрх зүйн ямар баримт бичгийг үндэслэж ийм хөө шийдвэрийг гаргаад байгаа. Энэ талаар мэд хэллээ. За эмгэжүүлэх гэдээ монголоор хэлээд байгаа болохоос одоо ийм төсчүүлэн бүртгэлжүүлэх уу юу? Одоо эмгэжүүлэн бүртгэлжүүлэх асуудалтай яг чихэнтэн зүйд болохоор эмгэжүүлэх гэж байгаа юм. Тэгээ энэ бол дэлхийн бүх орн мал сүргээ одоо индексчүүлэн бүртгэждэг бүртгэжүүлдэг одоо өөрөөр хэлбэл эмгэжүүлдэг. Мөн одоо манай Монгол улсын улсын хурлаас 2018 онд малын генетик нөөцийн хууль үе удмын сангийн хууль гэж гарсаа үүгээр бол мал сүргээ одоо үл давтагдах кодоор ялган бүртгэлжүүлж эмгэжүүлэхийг л хуучлан заасан байна. Мөн өчигдөр засгийн газрын хуралдаанаар бол одоо хүнсдээ ашиг яамд үхрэг сүргээ дээр эмгэжүүлэх индексчл мөрцгөлжлөхийг одоо даалгасан тогтоол хүнсдээ ашиг яамд ингэж гаргасаа. Энэ л үүднээс одоо энэ ажлыг эхлэж байгаа юм. Ач холбогдол эдийн засгийн үр ашигын юу гэж харж байгаа юм? Хэрвээ ингэж эмгэжүүлээгүй нөхцөлөөс ямар эрсдлүүд бий болоод байгаа юм те энэ талаар мэдлээ. Ер нь одоо мал хүнс эрүүл хүн эрүүл. Тийм болохоор бүртгэлгүй тооцоогүй одоо ямар ч судалгаагүй тийм одоо байвал тэр үхэр сүргээ мал сүргээ эргүүлж чадахгүй шүү дээ. Тийм ч ихс олон бас бол ингэж одоо индексчлэн бүртгэлжүүлдэг. Индексчлэн бүртгэлжүүлэх эмгэжүүлсний ач холбогдол бол маш их ээ. Энд бол аль аймгийн аль сумын аль одоо малчны хотоос энэ шинэ үхрийн мах ирсэн гэдэг нь гарал үүсэн тодорхой болно. Мөн одоо тэр ямар вакцин туулга хийлгэсэн нь одоо тодорхой болно. Энэ чинь өөрөө зөвхөн тоон кодтой биш бас баркодтой. Манай хүнс өдөө ач яамн дээр бол нийт одоо үхрэс үргээ индексчлэн бүртгээд
цахимжуулах ийм систем нэвтрүүлчихэд байгаа бэлэн болгочихд байгаа. Инхээр Монгол улсын хэмжээнд одоо хөрсөр бүгд одоо цахимд хилж орно гэсэн үг. Тэгэхээр иргэд олон нийтийн нэг шүмжлэлтэй хамтагаа зүйл нь бол одоо 5.5 сая хүрийг 13 тэрбум төгрөгөөр санхүүжүүлэх нэ 13 тэрбум гэдэг бол бага мөнгө биш. Энэ хөр сүргээ малчид өөрсдөө хөрөнгө мөнгөө гаргаад эмгэжүүлчих яагаад болдгүй юм бэ гэсэн ийм зүйл яриад байгаа. Энэ төсөв санхүүтэй холбоотой ямар тайлбар? Ер нь улс орнууд бол энэ индексшүүл мөрчгөлөхгүй юу эмгэжүүлэх мөрчгөхтэй бол бас анх бол одоо зарим ингээд турш асуудалсан асуудал бол бас яг л ингээд эн чин урд мас манах 10 жилийн өмнө бас яах гэж үтсэн шүү. Тэгээд зөвхөн ховд тандаад яах одоо жигт нэг гараас ингээд жигт ингээд нэгсэн системд орч чадахгүй алдаг цог байсан. Тийм учраас эхний одоо бүртгэл индексчүүл тийм үе эмгэжүүлтийн зардыг усаас нь гаргаад төлөөс нь эхлээд малчид мал аж ахуйн эрхлэгч нь өөрсдөө гарах ийм байдлаар одоо бүх зүргээ эмгэжүүлсэн одоо индексчүүлсэн байдаг юм байна. А түүний адил одоо манай улс хийх гэж байгаа. Энэ тэгтээ бол улсын төсвөөс бол одоо нэг төрөгч гарахгүй. Дэлхийн банкны санхүүжилттэй мал амьтны эдийн засгийн малын эдийн засгийн эргэлтийг одоо дээшлүүлэх, сажруулах ийм төсөл гэж байгаа. Тэндээс одоо санхүүжилттэй энэ ажил хийгдэнэ. Тэгэхээр одоо тендер шалгаруулалт нь бол худалдаа авах, төрийн худалдаа авах гэдэг явагданаа. Манай яамдэр явагдахгүй. Зөвхөн эдийн засгийн одоо хүнсний аюул гэдгийг ачаал бүгдлээ гэдэг чинь бусад мал дээр дэг үл яг одоо хонь яман дээр ч юм уу тийм бүртгэл ажил хийх. Зарим бол ус хонь яман дээр бол хийдэг юм байлээ. Тэгэхээр манайх бол одоо эдийн засгийн боломж бол тийм байхгүй байна. Эхний ээлжинд үхэр сүргээ эмгэжүүлэгчд бол одоо бас том ачаал бүгдлээ гэж үзэж байгаа юм. За баярлалаа. Ялангуяа үхэр сүрг бол хамгийн их улгаас илгээд өртдөг байх чийхэтэй. За баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ манай өнөөдрийн зочноор хүнс үдээ ажихаа хөнгөө үйлдвэрийн сайд болорч чулуун оролцлоо. Саяар мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Засгийн газрын тэргүүн авлигатай тэмцгийн удаа дараа илэрхийлж холбогдох хууль тогтоомжтой өөрчлөлт оруулсан ч Transparency International олон улсын байгууллага гаргасан авлигын төсөөллийн индексээр Монгол улс түүхэн доод үзүүлэлтийг зааж дэлхийн 180 орноос 116-д ирэмблэгцсэн. Тиймээс Монгол улсын засгийн газар 2023 оныг авлигатай тэмцэх жил болгон зарлаж энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлд бүхэл талын дэмжлэг үзүүлэхээр болсон тухайга мэдээллээ. Энэ хүрээнд 5 иш ажиллагаа хэрэгжүүлсэн гэж хууль зүйн сайд мэдээлсэн. 5 ажиллагаа за энэ хүрээнд авлигын эсрэг хэрхэн ажиллах асуудлаар манай сэтгүүлч Чимэл Амстуудад томилоход бэлэн боллоо. Хэдийгээр авлигын индексээр буурсан ч Монгол улс энэ төрлийн гэмт хэргийг илрүүлэх чиглэлд тодорхой акц гарсан гэж болно. Тухайлбал авлигын хэрэгт оногдуулах ялын бодлогыг чангаруулсан цөөнх баригчдыг томилох бус нээлттэй сонгон шалгаруултыг төрийн компаниудад хийж эхэлсэн олон нийтэд нээлттэй зөв засаглалтай болгох ажлыг ч эхлүүлсэн. Тухайлбал Хөгжлийн банк нүүрсний хулгай асуудалд засгийн газар өөрөө шүглүүлээж энэ бүхэ төмөр зам байгаль салбарт үргэлжлэхээр болсныг ч ерөнхий сайд дуулгаж байлаа. Авлигатай хийх тэмцлээ шийдэхгүй бол Монгол улсын ардчлал оршихуй эс оршихуй дээр тулсан гэдгийг ч мэдгдсэн юм а. Нүүрс болон засгийн судсыг авлигаас бүрэн чөлөөлөхгүйгээр Монгол улс хөгжил дэвшлийн тухай иргэдийн баян ядуугийн ялгаа хэд гүнзгийрсэн орлогын тэгш бус байдлыг арилгах тухай ард түмний сонголт мөнгнөөс ангид байж шударга төр засаг байгуулах тухай үндсэн хуулиндо тунхагласан хүмүүнлэг иргэний арчсан нийгмийг цогцлох тухай ойлголт байх ямар ч боломжгүй гашуун бөгөөд бодит үнэм билээ. Авлигалтад тэмцэхэд намын харьяалал огт хамаагүй. Авлигал бол Монголын төр боломжтлсан хор тавдар юм. Хор тавдрыг мэс заслын аргаар өвдөлтөгч имжлэхгүй бол архагшин боглож эцсийн шатандаа орж арчсан Монгол төрийн амин төрх аюултай. За тэгэхээр засгийн газар авлигатай тэмцэх одоо аргаа системчилж 5 иш ажиллагаа гэж нэрэдэд байгаа юм. За тухайлах юм бол энэ графикт харуулъя. Шүглэл ажиллагаа, шүүр ажиллагаа, шувуу ажиллагаа, шилжүүлэн авах ажиллагаа гэж нэрлэж болох юм а. За шүглэл ажиллагааны хүрээнд яг юу хийх вэ гэхээр одоо шүглэл үлээгчийн эрх ашгийг хамгаалах асуудлыг ярина. Өөрөөр хэлбэл авлиг албан тушаалын гэмт хэрэгт холбогдсон хүмүүсийг илчлэх, илрүүлэх ажлыг засгийн газар өөрөө манлайлсан цаашдаа иргэдийн оролцоог илүү дэмжиж иргэд шүглэл үлээх тэр боломжийг нь бүрдүүлнэ
гэж ойлгож болох юм а. За шүүр ажиллагааны хүрээнд ямар үйл ажиллагааг зохион байгуулж байна вэ гэвэл авлага албан тушаалын гэмт хэрэгт холбогдсон хүнийг нийтийн албанаас шүүрдэн цэвэрлэх танилын хүрээгээр албан тушаалд томилохгүй энэ төрлийн гэмт хэрэгт холбогдсон тохиолдолд хариуцлага тооцдог байх. За нэгүгээр хэлбэл төрийн албаны албыг бол шимэгчдээс ангижруулна гэж ойлгож болох юм байна. Харин шувуу ажиллагааны хүрээнд авлигын хэрэгт холбогдцоход хилийн чанд руу одоо зорчихдог за оргон зайлсан хүмүүсийг бол олон улсын гэрээ тогтоомжийн хүрээнд бол эргүүлээ авчирч хариуцлага хүлээлгэх асуудлыг ярина. За энд ерөнхий сайд асан сайхан бэлэг Монгол Ардын намын нөлөө бүхий этгээд бадам жуна нарыг авчрах асуудал яригдана гэж зарим хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол ярьж эхлээд байгаа маа. Харин шилжүүлээ авах ажиллагаа энэ хүрээнд цагаан захтнууд албан тушаалаа ашиглан авсан авлигын мөнгө хилийн чандад офшор бүсэд нуусан тохиолдол олон байдаг. Энэ хөрөнгийг буцаа авчрах гэмт хэргийн замаар олсон хөрөнгө орлогыг хураах ажиллагааг ил болгож хурааж авсан хөрөнгөөр сан бүрдүүлж олон нийтийн оролцоотой зарцуулахад энэ ажиллагаа чиглэх юм а. Харин шил ажиллагаа за төрийн байгууллагуудын ил тод ажиллагааг одоо хангаж цахим шилжилтийг эрчимжүүлнэ. Ингэснээр хүнд суртлыг арилгаж бүх төрлийн сонгон шалгаруулалтыг нээлттэй ил тод болох юм а. Түүнчлэн улс төрийн болон улс төрийн намын санхүүжилтийг ил болгож олон намын оролцоотой парламентийн тогтолцоог бүрдүүлнэ гэдгийг хууль зүйн сайт мэдээлж байна. Хүмүүс хэлэхэд бидний энэ гадны байгууллагууд трансперэнси ер нь энэ авлигын төсөөлөлд энэ төс гаргадаг байгууллагууд хоёр зүйлээр хий гэж шаардлага шүү дээ. Нэг нь төрийн өмчт компаниудынхаа засаглалыг сайжруул. Хоёрдог нь улс төрийн намуудын санхүүжилтийг тодорхой болгох. Өөрөөр хэлбэл намууд одоо юу гэдэг нь нэгдсэн байдлаар сонгуульд нэр дэвшигдэн хэвлэлтийн зардлын төрөөс хариуцдаг, төсөөс хариуцдаг өөр илүү дутуу зардал гаргадаггүй болгох барууны тогтолцоо. За дээр нь нөгөө нэг хандивын дээд доод хязгааруудаа маш тодорхой болгоод хатуу гүшүүнчлэхгүй болох энэ төрлийн одоо зөвлөмжүүдийг удаалаараа өгчээсэн. Энэ хүрээнд одоо улс төрийн намын тухай хууль, улс төрийн намуудын санхүүжилтийн хуулиудыг эцэлэн боловсруулах ажил энэ хавар эрчимжиж дуусах нэ гэж ойлгож болно. За авлига албан тушаалын гэмт хэрэгт холбогдсон хүмүүсийн хулгайлал хуврын мөнгө тэр бумаас их найдаар тоологдох болсон богшсон эдэбэрэ засгийн газар өөрөө манлайлан цэвэрлэж эхэлсэн нь олон нийтэд итгэл төрүүлж буйг иргэд хэлж байгаа маа. Тэр хуулийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Хэрэгжүүлэгч одоо наан гүйцэтгэгч албан одоо байр суурин дээр байгаа албан тушаал дээр байгаа гүйцэтгэх албан дээр байгаа улсууд сайн ажиллах хэрэгтэй. Хятадч зэм хатуу үйлдэл баймаар юм аа. Ялангуяа хил ахвал дээр бол одоо хэдэн үеэр нь ч одоо хам хөрөнгө нь хураасан гэж бичсэн л юм. Тэр шиг тийм хуультай болчихвол яасан ер нь сургууль төгсөж байгаа өчнөө сайхан авьяастай ингээл онц үнэлгээтэй ч төгсөж байгаа хүүхдүүд бол танилтал ахдаггүй л бол тэд нар тэгэл зүгээр нэг баар савнд багш шалын угаагаал нойлын цэвэрлэл явж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь зүгээр нэг эцэгхийнхаа хөрөнгөөр дээр туйлаад төгссөн хүүхдүүд бол ээж аавынхаа буйнаар тэгэл алил том газар алил яам тамгын алил засаг дарга тийм ээ. Алил том газруудад л дарга албан тушаал үргэл хийж байгаа шүү дээ. Дээрээ 1000 тийм ээ сайхан засгийн газар нь үүрэг өгөөд цэглэл өгөөд ингээд ихэд доогуур нь тэр ажил хийх ёстой хүмүүс нь хийхгүй байж та авлига албан тушаал аваад яагаад гэхээр энэ их хурлын гишүүдсэн гараа тэр доороо өөрсдөө хүмүүсийг томилцдаг. За сүүлийн жилүүдэд 10 орны авлигын индекс огцон муналттай байсан тухай Transparency International одоо олон улсын байгууллагаас бол мэдгдсэн. Тэгвэл энэхүү үйл ажиллагааг үнэхээр амжилттай хэрэгжүүлж чадах юм бол үр дүн богино хугацаанд гарах боломж байгаагч их сурвалжууд хэлж байгаа маа. Өөрөөр хэлбэл Монгол улсын засгийн газрын зарлаад байгаа авлигатай тэмцэх 5 иш хөтөлбөр амжилттай хэрэгжиж чадвал Монгол улс авлигын индексээр олон улсын түвшинд бас алхам урагшлах боломж байгаагч салбарынхан хэлж байна. За 5 иш ажиллагааг студиэс чимэд хам тоомлоо. Дараагийн мэдээг танилцуулъя. Улсын дээд шүүх ардчлалсан намын дараагаар ган төмрийг бүртгэжээ. Ардчлалсан намын үндэсний бодлогын хорооноос батламжилсан ган төмрийг за ардчлалсан намын дараагаар бүртгүүлэх тухай хүсэлтийг хэлэлцэн баталсан байна. Ардчлалсан намын үндэсний бодлогын хороо өнгөрсөн 1-р сарын 19-нд ээлжид бусаар хуралдаж, ардчлалсан намын дараагаар улсын хурлын гишүүн асан боловсрол соёо шинжилгээ ухааны сайд асан ган төмрийг сонгосон юм. Энэ хороо нь ардчлалсан намын гол бодлого шийдвэрийг гаргадаг институц бөгөөд 330 гаруй гишүүнтэй юм а. Ардчлалсан намын даргаыг улсын дээд шүүхээс албаасаар баталгаажуулснаар 2020 оны улсын хурлын сонгуулиас хойш маргаантай явж ирсэн удирдлагын асуудал ийхүү шийдэгдээд байна.
Нийслэлийн Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд байрлах дүнжин гар худалдааны төвийн орчим жолооч нар 300 орчим метр газарт бүтэн цаг төвчөрч байна. За энэ нь захаан авто зогсоолоос гарч байгаа автомашин төв замын хөдөлгөөнийг хаадагтай холбоотой юм а. Тиймээс Сүхбаатар сайд болон холбогдох албан тушаалтнууд газар дээр нь ажиллаж энэ асуудлыг шийдвэрлэхээр боллоо. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо дүнжин гар орчимд өглөө оройн цагаар төв замын ачаалл эрс нэмэгдэж 1 км хүрэхгүй газар 2-оос 3 цаг төвчөрдөг. Тиймээс орсон сувчид зүүн талаараа буюу 10 орчим км замтуулж ботаникар тойрон гертэ хардаг байна. Дүнжин гарав төвийн худалдаа эрхлэгчид болон ойр хавийн орсон сувчид энэ байдлыг шийдвэрлэж өгөх хүсэлтийг холбогдох газруудад 3-4 жил өмнөс гаргаж байгаа ч одоо хүртэл ямар ч арга хэмжээ аваагүй байгаа юм а. Одоо энэ дөр шинэ хоёр хүн урсгал яг уулзруулаа гаргалаа. Одоо энэ наадлын уулзрыг яг уулзрыг жоохон өргөсгөөд ингээ хоёр өгнө ингээд баруун тийш эргэдэг юу болгочвол бас цог хэмжээний төвчлөл нь багасаад чигээрээ явдаг чигээрээ яваад баруун тийшээ эргэдэг нь баруун тийшээ эргэд. Тэг ингээ гоё чөлөөтэй ингээ бас нэг хэрцэн гоос гайг болчихвол гэж бодоод байгаа шүү дээ. Бүү ичдэг янз бүртээ заримдаа ч бүр 2-3 цаг зогсох уу юу вэ? Заримдаа ч 30-40 минутын дараа гарчих уу юу вэ чинь. Нөгөө нэг тийг хэсэгэл газар шүү дээ. Ер нь одоо энэ 143 дугаар сургуулаас ахгуулаад энэ нэг уур зур хүртэл ерөнхийдөө бас ачаалттай шүү дээ. Эндээс ирэхин тул заримдаа энэ талаар ч ирэх тахал байж дээ. Нааш ирж юм аханд л тий. Энэ шиг энэ талаар бол өөр арга гаргахад хэцүү шүү дээ. Өмнө нь Нарантуул орчинд ийм төгжрөл үүсдэг байсан ч захаас гарч орох гарц зогсоолын асуудлыг шийдвэрснээр төгжрлийг нь бууруулж чаджээ. Дүнжин гарын худалдааны төв Нарантуулыг бодвол зай талбай томтой учраас төв зам руу гарах гарцыг уул завраас холдуулвол замын хөдөлгөөнд ачаалт үүсэхгүй гэдгийг албаныхан хэлж байна. Монгол улсын сайд төгжрлийг бууруулах үндэсний хорооны дарга Сүхбаатарт энэ асуудлаар иргэд олон удаа хандаж гомдол гаргаж байжээ. Тиймээс мэрэгжлийн байгууллагуудыг худалдааны төвтэй хамтран тэрх асуудлыг шийдвэрлүүлэхээр хүссэн юм а. Маш олон орц гарцуудыг шилэн ихтэй үргэлжлүүлүүд өнгөрсөн хугацаанд бий болсон байдаг. Гэтэл тэр орц гарцууд дээр ямар асуудал үүсэж зөвшөөрөл аваагүй анхнаас нь ингээд яригдаагүй төлөвлөөгүй учраас тэнд дандаа зохиомжл төгжрөл үүсэж байгаа байхгүй. Одоо манай худалдааны төвөр 20,000 гаруй тий үйлчлэгээ худалдаа хийж байгаа ажил амьдралаа залгуулж байгаа хүмүүс байгаа. Дээрээс нь зүүн талаас ирж байгаа бүх замын хөдөлгөөнүүд манай дээр ирж одоо машины тавих ч мөн төлбөргүй учраас тэгэхээр замын хөдөлгөөн бол мэдээж их байдаг. Захаас гарах урсгал нь 2 игнэт учраас бизнесээ өсөж гаргасан жолооч нар өдөрт 5-10 удаа тогтмол осол гаргадаг байна. Энэ асуудлыг шийдвэрлэх дараах 2 шийдлийг мэрэгжилтнүүд хэлж байна. Амгийн тэр зүүн талынхаар ороод баруун талын энэ үзүүр дээрээс гарна гарахтаа одоо энэ шиг тав биш хоёр гарна хоёр гарахтаа бид нар энэ гэрэн дохойны уулзвар руу очиод 3 игнэ болж байгаа нэг 50 орчим метр газар замыг дахиад шулаад 1 игнэ нэмээд 3 дахь игнэгээр ингээ гаргаад ачаадыг бууруулахар ингээ төлөвлөсөн байгаа. Энэ чигээрээ явж байгаа шулуун хөдөлгөөн биш үндсэн замаар явж байгаа хөдөлгөөн. Одоо тэнд байна. Одоо энэ уртаар явж байгаа үндсэн хөдөлгөөнд энэгээр орохоор яг энэ уулзрын зайн богинохон хит богино учраас зөвхөн энэ Захаас гарч байгаа машин үнцүүлгөнө төгжээд тэгээ уулзвар дээрээ төгж өсч чадаг. Тэгэхээр бид нар захаас гарах гаралтыг арай зүүн шиг асруулж гаргаж иж энэ урт зам дээр тарах маягаар хөдөлгөөн оруулаад орхон нь тэрнийхээ цаагаар ордог. Энэ бол нийслэлийн төгжрөл үүсгэдэг гол зүйлүүдийн зөвхөн нэг юм аа. Энэ мэт 23 зах худалдааны төв нийслэлд үйл ажиллагаа явуулдаг худалдааны төвүүдийн зогсоолоодод байгаа автомашины 60-70% нь худалдаа эрхлэгчдийнх байдаг учраас захаар үйлчлүүлэх иргэдэд зогсоол олдохгүй. Замын игний хааж машина байршуулдаг нь төгжрөл үсэх нэг шалтгаан болдог байна. Мөн барилга барихтаа мэрэгжлийн байгууллагуудаас ямар нэгэн зөвшөөрөл авахгүй дур мэдэн гарц орц гаргадгаас болж замын ачааллыг нэмэгдүүлдэг гэдгийг албаныхан хэлж байлаа. Тиймээс барилга байшин барьж зам талбай гаргахдаа төр хувийн өмчлөлт хамтарч судалгаанд үндэслэн бүтээн байгуулалт хийх нь хамгийн чухал байна. Хувь хүний орлогын албан татвараа сайн төлж улс орныхоо нийгэм эдийн засагт хувь нэмрээ оруулж байгаа залуу уран бүтээлчийг бар жилийн онцлог татвар төлөгчөөр хөтөлбөр онцолж байна. Дуу оруулагч уран бүтээлч Батбүлэг сүүлийн 3 жил тасралтгүй хувь хүний орлогын албан татвараа улс нийслэлийн төсөвт төвлөрүүлжээ. Тэрээр хэлэхдээ миний төлсөн татвар хин нэгэн тусдын болж үр хүүхдийн минь амьдрах орчинд эрүүл мэнд боловсролд бодитоор нөлөөлдөг байж орлого олж байгаа хүмүүр татвараа үнэнчээр төлдөг байгаасаа гэж уриалж байлаа. Яг одоо миний хийдэг хөдөлмөрлөдөг ажил гэх юм бол реклам зар сурталчилгааны дуу оруулагч ажиллаар өнөөдөр 11-р жилдээ ажиллаад явчихэд маргааш уулзахын тулд өнөөдөр салдаг. Би одоо л яг сүүлийн 3-р жилдээ
татвараа төлөө явж байна. Анх бол бас нэг төлөхгүй явдаг байсан л да. Ягаад гэхээр миний нэг орлогын төвшин бол бас яг татвар хуулийн хүрээнд бас татвар яг арай ингээд төлөх хэмжээний албан байгуулгын хэмжээний арай орлого олоог байсан л да. А тэр үед болохоор юу ч боддоггүй явж дээ. Одоо утгад. А харин дараа нь ингээд татвараа төлөөд хэлсний дараа болохоор ер нь би аягүй сайн ухамсарлаад цаг тогтмол цаг хугацаанд нь тайлан тооцоогоо өгөө татвараа төлөх ёстой байх гэдгийг ойлгосон. Жилийн орлого 50 сая хүрээд нөөтлөгч болсон байна гэдэг нь тэр хүн 50 сая орлогоо тайлагнаад болцсон гэсэн үг. Тэгэхээр бат дэлхийн хувьд бол нөөтлөгч болцсон эрг орлого нь мэдүүлцсэн. Ингээ байн одоо татвар нөөтийн татвараас гадна хувийн орлого албан татвар гээд ингээ тооцоо үзэхээр ерөнхийдөө зөвхөн бохир дүнгээр 19% татвар орлогоосоо байн төлдөг гэсэн үг. Миний орлогын их үсрэх юм бол яг над дээр бол 2 янзын орлогын хөсөрх гарч ирж байгаа. Энэ болохоор би бас нөгөө зар сурталчлааны холбоо 10 хэдэн жил уншихаас гадна сая сүүлд нэг 5 жилийн өмнөс контент сошиал дээр контент хийж эхэлсэн. Батвилэг үлзээ үзүүлж байна. Энэ контент маань болохоор Батвилэг үлзээгээд хуудасаараа дамжуулаад залуучууд нийгэмдээ бас хөгжөлтэй дуу оруулалттай хэлбэрээр контент хийж авсан. За тэр хуудаснаас орж ирж байгаа орлого болон миний кино реклам зар сурталчлааны орлого гэж хоёр орлого маань нийлээд нэг бүтэн миний орлогын их хөсөр болоод явж байгаа. Зорилгогүй нэгний амтгүй амьдрал цаг хугацаа яг л байга газраа зогссон мэт. Зорилготой түүнийхээ төлөө завгүй зүтгэх нэгэнд цаг хугацаа яг л харамссан сум мэт. Олон жилийн туршлага харилцагчдын одоо хүрээл өнөөдөр нөгөө их олон болсны хүчинд бас магадгүй одоо бас гайгүй орлоготой явж байгаа болов гэж бодож байна. А инфлюенсер хүн өөрөө яаж нөхөр өөрийнхөө нэр хүнд те царай зүс олон жилийн туршлагаараа олж байгаа учраас энэ бол үйлчлэгээний орлого. Тийм учраас яг л үйл ажиллагааны орлоготой адилтгаж үзэж татвараа төлдөг. Тэгэхээр бас татвар төлөгч нартай адилхан. Хөв хүмүүс бол ер нь янз бүр л байдаг юм байлаа. Өөрөөсөө ингээд нөгөө татврынхаа бас юм хүмүүс гаргаад явдаг хүмүүс байдаг бол миний хувьд бол бас гэрэт нэгтлэнтэй. Одоо шинэ үеийн залуучууд яаж юм гэхээр би өөрөөх нэр дээр татвараа төлье. А би эннийхэн дагуу бас хариуцлага нэх үүрэгтэй. Татвараа төлж ийж би хариуцлага нэгнээ. Тийм учраас төлье гэдэг. Одоо миний өгж байгаа татвар магадгүй хин нэгэнд очих тоо тий. Бас яг хэрэгцээ зүйлс нь болоод очдог ч гэдэг юм уу. Тэднэрт бас тэтгэмж одоо хангамж болоод очдог байвал би бол сэтгэл дүүрэн ууйг байна. Энэ татвар маань эргээд миний үр хүүхдэд маань эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлэх. За миний ирээдүйн үр хүүхдэд сайн сайхан амьдрах орчинд нь бас хөрөнгө оруулалт болосой л гэж хүсдэг. Энэ бол Монгол хүн Монголдо амьдрахын тулд те хийж байгаа хөрөнгө оруулалт. Тэгжэл болох. Бид нар татвараа төлж ижил Монгол улс хөгжин. Зарцуулалтын дээр бол өөрсдөө хяналтаа тавьдаг л байх хэрэгтэй. Орлого олж л бол та өгж л байх хэрэгтэй гэдгийг бол би бол үндсэн гол зарчмаа болгож баримталж явж байгаа. Дураас өнөөдөр та зүгтааж болох ч тийм магадгүй өөртөө бас өөрийнхөө ирээдүйд хор хөнөлтэй зүйл хийж байгаа болов уу гэж бол би бодож байгаа шүү. Нийгэмд тустай улс их орондоо хөгжил цэцгэлтэнд хөрөнгө оруулж байгаа иргэн та заавал татвараан цаг тухай бүртэн төлөөрэй л гэж би хэлж байна. Залуу хүний хувьд бол гой нүүр хардан байдаг бусдад хэлэхтэй тийм. За би бол татвараа төлж байгаа. Ямар ч зүйл хийсэн татвараа төлж байгаа учраас хийж байгаа ажил маань ч цаад компаниудад маань ч одоо энэ зүйлс нь таатай санагддаг учраас за хамтран ажиллахад бол таатай байна гэж хүлээж авдаг л та. Өглөө бүрийг хайрл, нартай уралдцэр, өдөр бүрийг зоригтой өнгөрүүл, үр дүнтэй бай. Цаг хугацаа хэнийг ч хүлээхгүй. Цаг нь ирэхэд бүх зүйл үгүй болно. Яг одоог л хайрл. Яг одоо л зүтгэ. Орон нутгийн иргэд хөрөнгийн зах зээл тарилцан адилгүй оролцоотой байна. Ихэнх нь мэдлэг ойлголт дутмагаас ашиг тусын төдийлөө ойшоодаггүй. Цэнхэр ягаан тасалбар болон 1072 ширхэг хувьцаагаар багцаалж ноогдл ашиг хүртэх данс нээлгэх бүртгүүлэх зэргээс өөрөөр энэ зах зээлийг судалдаггүй. Гэхдээ цөөхөн хитгэн хүн арилжаанд оролцож зохих ашиг хүртэж байгаа тухай мэдээг Ховд аймгаас бидэнд ирвэллээ. Ховд аймаг 90,000 гаруй хүн амтай. Үүний 70 гаруй хувь нь орон нутагт үйл ажиллагаагаар эрхэлдэг бомбод алтай үнэт цаасны компаниар хувьцааны данс нээлгэжээ. Ихэнх нь 1991 оны өмч хувьчлалын цэнхэр ягаан тасалбар 1072 хувьцаа байршуулах данс нээлгэх бүртгүүлэх байдлаар ханддаг байна. Ахын нэг хувьцааныхаа дансыг шалгуулах гэсэн юм дүү. За алхлаа. За та бол 2018 оны 11 сарын 7-ны өдөр манай компани дээр ирээд хувьцааныхаа дансыг нээлгэсэн байна. За таны хувьцааны дансанд нь бол
Эрдэнэс таван болохогийн 1700 шиг хугацаанд байрсан байгаа маань одоо юм байна. Манай нөхөрлөлтөр бол 91 оноос хойш хувьцаагаа ингээ эзэмшээд явж байгаа хоёула. Тэгээд энэ Эрдэнэс таван толгой тавьцаагаа өгсөн юм аа. Тэгээ одоо энэ хоёр ачаагаа нэмж оруулахаар бүртгүүлэх гэж би ирсэн. Арилжаанд бол би оруулаагүй. 1072 хувьцааны мөнгөд өгчээсэн. Тэрүүнд бол би сүйл бүртгүүлээд 100 мянган цаас авсан. Манай нөхөр бол 300 мянган авсан. Уул Урхайн ашигт малтамлын баяжуулагч инженер мэрэгчлээ Наран Чимэг гэх энэ бүсгүй 2012 онд оюутан байхдаа 1072 хувьцааны данс нээлгэжээ. Тухайн үед хөрөнгийн зах зээлийн талаар бусдын адил дутмаг ойлголттой явжээ. Харин брокер дилдерийн компани мэрэгчлэлтнүүдтэй зөвлөлдөж мэдээлэл солилцсноор 2016 оноос хойш хувьцаагаа арилжиж хөрөнгийн зах зээлд идэвхтэй оролцсон байна. Анх болохоор яг нөгөө одоо нөгөө ашиг олох зорилгоор л ерөнхийдөө хувьцаа авч исэн. Одоо сүүлийн үед болохоор хөрөнгөлтлөл үүсгэх зорилготой болсон. Бас ирээдүйд нэг 5-10 жилийн дараа гэхэд мөнгө хадгалснаас илүү дээр юм байна гэж бодоод хүүхдийнхээ 100 мянгаыг орж ирэхээр нэг дилрүүттэйгээ зөвлөж байгаад ямар нэг зүгээр вэ? Алийн удаа хадгалвал зүгээр вэ? Хүүхдэд ирээдүйд ер нь 5 жилийн дараа энтер гэдэг одоо зөвлөгөө авж байгаа л хувьцаа аваад хадгалдаг. Наран Чимэг Улаанбаатар хотод ажиллаж амьдардаг ч жирэмсний амралтаараа төрсөн нутгтаа иржээ. Хүүхдээ хараад гэртээ байгаа учраас нэгч хувьцааны үн ханшийн мэдээллийг ихэвчлэн цахимаар гар утснаас авч арилжаанд оролцдог байна. Харин ногдл ашиг болон хувьцаа зарсан мөнгө гаргуулах баримт авах үедээ үнэт цаасны компанид ханддаг гэлээ. Хөрөнгийн зах зээлд идэвхтэй оролцож үр шимийг нь хүртэж мэдэрсэн учраас гэр бүл, ахトゥ, найз нөхөд гээд ойр дотны хүмүүсээ зохих мэдээллээр хангах хэмжээний дуршлагтай болсон байна. Одоо миний иргэн тойронд гэхэд аавга наахц нар ихчнэр мэгчнэр ингээд ийм монголоор орж мэдээлэл хардаг болсон байж хаад хүү миний энэ дэр нэг ийм хувьцаа иш байгаадах энэ одоо ямар юм бол юу юм бол энэ төр гэж асууж байгаа байхгүй бодвол одоо нөгөө нэг өмч хувьчлаар дээр үед одоо өгчсэн нөгөө нэг тасалбар тэнхэрийн тасалбар масалбар шүү дээ тэрнийх нь нөгөө нэг одоо тэр үедээ л авч исэн хувьцаанууд байд юм байна л да зарим хүмүүс юу ч мэдэхгүй орхисон тэр мэрэнгийнд гарч ирээлээд нөгөө баг нөгөө айгүй хурцаатай зарим нь мөнгөтэй мөнгөтэй болсон тийм юмнууд бас их гарч ирж байгаа байхгүй тэгээд одоо хүүхдийн мөнгөөрөө ч юм уу хуримтлал үүсгэх боломжтой тий зүгээр банкнд хадгалснаас илүү одоо өгөөчтэй байна дээрэс нь бас сураад ирэх юм бол бас нөгөө өдөр тутам арилжаа хийгээд хашийн зөрүүнээс ашиг мөнгө олох боломжтой гэж л ерөнхийдөө хүмүүсийг дэ дан 1072 гээл нэг данс нэгэл орхигчдаг битгий байгаас илэрч байна. За Ховд аймагт одоогоор үнэт цаасны нэг компани үйл ажиллагаа явуулж байгаа. За 3 салбартай 180 мянган орчим харилцагчтай юм а. За нийт харилцагчдын хувьцааны буюу ноогдл ашгийн 2 тэрбум орчим төгрөг үнэт цаасны хадгаламжийн төвлөрсөн одоо төвд байршиж байна гэх мэдээллийг бидэнд өглөө. Ажил амьдралаа үнэт цаасны арилжаатай холбосон Орхон аймгийн 17-р сургуулийн багш Батбаарын мэдээллээр хөтөлбөр үргэлжилж байна. Хүн өдөр тутмын амьдралдаа сэтгэл хангалуун байх нь бие болоо сэтгэл дамраа гэж Батбаар багш онцолж байлаа. Түүний хувьд оюутны ширээнээс хөрөнгийн зах зээлд анх хөл тавьжээ. Батбаар Орхон аймгийн 17-р сургуульд багшилдаг. Боловсролын салбарт 18-р жилдээ ажиллаж байна. Анх 2005 онд их сургуулаа төгсөх үеэр санамсаргүй хөрөнгийн зах зээлийн мэдээлэл сонсож үнэт цаасны хөрөнгө оруулалт ирээдүйд өссөн нэмэгдэх үр ашиг нь зорьсон том хүсэл мөрөөдөлтөд хүрэх боломж гэж харжээ. Ийхүү BDSEC брокерийн компани данс нийлгэсэн олж харсан боломжоо төв суурин газар ажиллаж эхэлсэн тэр үеэс биелүүлэхээр шийдэж үнэт цаасны зах зээлд ихээр бус багаар тогтмол идэвхтэй арилжаанд орсоор иржээ. Өнөөдөр тэрээр 25 төрлийн хувьцаа эзэмших болсон байна. Эрдэнэтэд байхдаа BDSEC компаниар үйлчлүүлж эхлэхдээ баг багаар хувьцаа болон бондд хөрөнгө оруулж ирсэн. Бонд бол иргэн төлөх нөхцөлтэй давангаа байсан. Харин хувьцаа бол бондыг бодвол удаан хугацааны турш өрөөгөөч хүртэх боломжийг хангаж ирсэн. Хөрөнгийн зах зээлийн арилжаанд оролцохдоо тэрээр үндэсний томоохон ууган компаниудад ихэвчлэн хөрөнгө оруулж хувьцаа авдаг. Худалдаа авсан хувьцаанаас жил бүр тодорхой хэмжээгээр ашиг үрддэгч ирээдүйд магадгүй хэдхэн жилийн дараа олох үр ашигаараа улсынхаа нийслэл Улаанбаатарт орон сууц авах төлөвлөгөөтэй гэлээ. Хөрөнгө оруулах гэж байгаа компани маш сайн судлаа. Компанич ард иргэдээс хөрөнгө оруулахдаа яг юу зацуулах гэж байгаа юм? Иргэлтийн хөрөнгө хэсгээр вэ нүү? За тэрнийгээр шинэ бүтээгдэхүүн үйлчлэгээ нэвтрүүлэх гээд байна уу технологи нэвтрүүлэх гээд байна уу гэдгийг нь ажиглаж хаад хөрөнгө оруулаарай гэж хэлж байна.
Мөн тэрээр энэ чиглэлийн арилжаанд хөрөнгө оруулах хүсэлтэд иргэдэд тогтмол цалин орлогоос гадна ашиг олох боломж хөрөнгөний зах зээлд бий. Гол нь хөрөнгө оруулах гэж байгаа газар нь чухам хэдийн хугацаанд ямар зориулалтаар мөн тайлан тооцоогоо тогтмол тавьдаг эсхийг сайтар судлах шаардлагатай гэсэн юм. Иймээс тэрээр хамтран ажилладаг багш нартаач хөрөнгөний зах зээлээс ажиглаж мэдсэн туршлагаа хуваалцахаар бэлтгэж байгаа юм байна. Офсайтай хөөгдөвд нь болохоор технологи маш сайн эзэмсэн нь болохоор одоо бол илүү орлого хийхэд олохын тулд энэ хувьцааны хөрөнгөний биржийг илүү сонирхдаг ажлынхаа хэмжээ гар. Ийхүү Батбаяр хүссэн үедээ хөрөнгөний бирж дэх өөрийн дансаа ухаалгаар өдөртөж явна. Нэг л ойлголт мэддэгхэн авчих юм бол амьдралдаа дараа болохгүйгээр тогтмол хөрөнгө оруулалт хийсээр мөн төвчээртэй хүлээгсдийн нүүдлэл өндөр үр ашиг хүртэж хожил дагуулна гэсэн юм а. Тэргүүлэгч эдийн засагт орнуудын санхүүгийн бүтцийг харах юм бол банк, даатгал, хөрөнгөний захын ижил тэнцүү өсөлттэй байдаг. Манай улсын хувьд банкны салбар монополь шинжтэй, за нийт зах зээлийн 80-аас дээш хувийг дангаараа эзэлдэг. Яг ийм өрөөсгөл бүтцийг задалж санхүүгийн салбар жигд тогтвортой өсөх боломжийг даатгалын салбарын өсөлт хууль эргэцүүлэн шинжилэлээр харж байна. Санхүүгийн салбарт даатгалын салбарын үүрэг оролцоо хэчнээн чухал болохыг жил бүр давтамжин нэмэгдэх байгалийн гаймшигт үзэгдэл харуулж байна. Даатгалын салбар нь хоримтлогдсон капиталыг үр ашигтай хөрөнгө оруулалт болгож, эрсдлийг удирдах, санхүүгийн зах зээлийг тогтворжуулах гэд эдийн засагт чухал салбар юм. Гэвч манай улсын хувьд даатгалын салбар нь нийт эдийн засагт 10.6% эзэлж байгаа нь дэлхийн дундаж олох 7%, харин хөгжиж буй орнуудын дундаж олох 3.3%-тай харьцуулахад хангалтгүй зүйлт болжээ. Тиймээс санхүүгийн салбар дахь банкны салбарын давуу байдлыг задалж даатгалын салбарыг хөгжүүлэхээр тендерийн болон даатгалын тухай хувьд өөрчлөлт оруулаад байна. Хамгийн их одоо хийгдэх ёстой зүйл нь бол даатгалын компаниуд урамжийн орлогоо нэмэгдүүлэх төр засгаас бол илүү анхаарч одоо ач холбогдол өгч ажиллах хэрэгтэй байна л да. Даатгалын компани хурамжийн орлого нэмэгдэнэ гэдэг нөөц цан нэмэгдэв. А тэр нөөц цангаар буцаа даатгалын компани хөрөнгө оруулалт хийдэг. Тэгээ хөрөнгөний бирж дээр гарч байгаа хувьцааг худалдаж авдаг юм уу? А мөн одоо зээлс зарим орнод үр зээл хүртэл олгодог. Тэгэхээр нөгөө нэг банкны салбарыг задлах бас энэ арга нь одоо даатгалын компани төр засгаас дэмжиж хурамжийн орлого зах зээлийн тэлэх бодлогыг хэрэгжүүлэх. Оны өмнөхөн батлагдсан тендерийн тухай хуулиар баталгааны даатгалын үйлчилгээг шинээр нээсэн. Баталгааны даатгалын үйлчилгээ бий болсноор аж ахуй нэгжүүд банкнд мөнгөө төвжилгүйгээр аливаа тендерт оролцох боломжийг олгосон байна. Өөрөөр хэлбэл байгууллагууд хувь хөвшлийн хөрөнгө мөнгө банкнд 2-3 жилийн хугацаанд хүүгээ зарцааж байршуулахгүй хэмд их үүсвэрээр барьцаа баталгааны асуудлыг шийдэх боломжтой болжээ. Өмнө нь төрийн худалдаа авах ажиллагаа зөвхөн банкны баталгааг зөвшөөрдөг байсан бол одоо энэ дээр даатгачийн баталгаа гэдэг шин төрлийн санхүүгийн шин төрлийн даатгалын бүтээгдэхүүн шин төрлийн санхүүгийн бүтээгдэхүүн зах зээлд гарч нийлэл бэлэн болж бэлтгэл ажил үндсэндэ хангагдтал явж байна. Энэ цаашлаад хаашаа очих вэ гэхээр зэрэг худалдааны санхүүжилтийн шин арга хэрэгслийг зах зээл санхүүгийн зах зээлд бий болгоно. Даатгалын салбраас нийгэм эдийн засгийн нөлөөлөл нь ихсээд үнийгээ дагаад бизнес эрхлэгч болон иргэдэд очиж байгаа үр шим шууд болон шууд бас хэлбэрийг хүрэх боломжтой харж байгаа. Үүнээс гадна баталгааны даатгалын үйлчлэгэ нь ипотекийн зээлийн урьдчилгаа төлбөрийг хөнгөвчилж өгч байгаа юм аа. Олон мянган залуу гэр бүлүүд урьдчилгаа төлбөрийн асуудлаас шалтгаалan анхдагч хэрэгцээ олох орон байраар хангагдаж чаддгүй. Тэгвэл баталгааны даатгалаар дамжуулж даатгалын компани ипотекийн зээлдэгчийн 30% урьдчилгаа төлбөрийн тодорхой хувийг нь даатгалын компаниуд батлан дах боломжтой болж байгаа юм. Ингэснээр ипотекийн зээлд илүү олон иргэд хамрагдаж өлөдлөх хөрөнгөний салбарч идэвхжих боломжтой гэлээ. Өнөөдөр эх оронд болсон онцлог үйл явдлын мэдээллийг танилцууллаа. Туудах олонсын мэдээллийг орчуулагч редактор Пүрэв Долгор та бүхэнд хүргэх болно. Турк Сирийн газар хөдлөлтөд амьргэсэн хүний тоо 16 мянгаас давжээ. Украиний ерөнхийлөгч Зеленский Европ дахь хаалчлалынхаа хүрээнд Европын парламентд үг хэллээ. Пинянд өчтөр болсон томоохон цэргийн парадын үеэр хамгийн сүүлийн үеийн зэвсэглэлүүдэд өргөнөөр дэлгэн үзүүлжээ. Орон мэн төргийн одоо эдгээр үйл явдлыг дэлгэрэнгүй танилцуулъя. Турк Сирийн нутгийг дамансан даваа гарагийн газар хөдлөлтөд амьэрсэн хүний тоо 16 мянгаас давжээ. Амд үлдсэн хүмүүсийг олж аврах найдлага улам бүр багасаар байгаа энэ үед Туркийн зүүн өмнөд болон Сирийн баруун хойд бүсийн иргэд оршин суугчид эрин хайх аврах ажиллагаа хэт удаан байгааг шүмжилж байна. Туркийн ерөнхийлөгч Режеп Тайп Эрдоган энэ зур газар хөдлөлтөд хамгийн хүн дээр нэрвэгдсэн Туркийн өмнөд мужуудын нөхцөл байдлаа бичлэн танилцж байна.
Энэ үеэрээ тэрээр газар хөдлөлтийн дараах арга хэмжээнд засгийн газрын зүгээс зарим учир дутагдaltaй ажилласан зүйл бий гэдгийг хүлэмж өрчээ. Туркийн ерөнхийлөгч 7 хоног нийт үндэсний хэмжээний гашуудал зарлаж байгалийн гамшигт өртсөн 10 мужид 3 сарын хугацаатай онцгой байдал зарласан. Тэрээр Искандерун мужид ажиллах үеэрээ Урд өмнө тохиосон олон газар хөдлөлтийг давж гарсныхаа айлаар Турк улс энэ удаач бас түргэн сэргэж чадна гэж мэдгдсэнийг Анадолу агентлаг уламжилж байна. Олон жил сүнжирсэн иргэний дайны улмаас хурц сэргэлдээ сиерд мөн дэд бүтцүүд суурч үгүй оснаас байгалийн гамшигын үр дагавартай тэмцэхэд нэм бэрхшээлтэй. Энэ зуур Сирийн баруун хойд бүс рүү хүргэх тусламж атсан ачааны 6 машин бүхий нэгц үндэсний байгууллагын тусламжийн цуваа өнөөдөртөө Турк өмнө хилээр гарахаар хөдлснэг Reuters мэдээлж байна. Мөн Европ Холбооны зүгээс Сирийн засгийн газрын төсөлтийн дагуу тус улсад 3.5 сая еврогийн тусламж үзүүлэхэ мэдгдлээ. Гэхдээ тусламжийг засгийн газрын хяналтан дах бүсүүд төдийгүй босгочдын мэдлийн бүс нутгууд руу хүргэх ёстой гэдэг шаардлагыг Европ Холбооноос тавьж байгаа юм байна. Украины ерөнхийлөгч Владимир Зеленскийн Европт хийж байгаа ажиллал өнөөдөр Брюссель хотноо Европ Холбооны дээд хэмжээний уулзалтад оролцсноор үргэлжилж байна. Тэрээр мөн Европын парламентод үг хэллээ. Энэ үеэрээ Орсын төрмгөлийг сөрөгтөн дэмжлэг үзүүлж байгаад европчуудад талархлаа илэрхийлсэн дээр Орсын армиг ялхад нь устны хэрэмжээний тусламж шаардлагатай байгааг мэдээлжээ. Украиныг Европын албанд эсүүлэхийг Зеленский өөрийн гол зорилгоо гэж мэдгдээд Европ болон түүний эрхчлөөт амьдралын хэв маягт дарангуйлал занд хэлж байна гэж мэдгджээ. Харин Европын парламентын дарга Роберто Мицола энэ үеэр Украин улс Европын үнэт зүйлийн төлөө тэмцэж байгааг цохон дурдаад Европын албаны улсууд эрхчлөөгөө сахин хамгаалахад нь Украинд шаардлагатай байгаа байлдааны онгоцуудыг нийлүүлэх асуудлыг түргэвчлэн авч хэлцэх ёстой гэдгийг мэдгджээ. Үүний өмнө Зеленский лав гарагт Парист айлчилж Францын ерхийлэгч Эммануэль Макрон, Германы канцлер Олаф Шольц нарт сөнөгч нэг сонгоцууд нийлүүлэх хүсэлтэд бичлэн тавьсан юм. Хоёр удирдагч энэ үеэр хоёулаа Киевийг үргэлжлүүлэн дэмжих юм амлажээ. Үүний өмнө Зеленский Украины нэсэгчдийг НАТОгийн тэргүүлэх загварын сөнөгч нэг сонгоцууд дээр ажиллахад сургаж бэлтгэнэ гэдэг амлалтыг Их Британаас авч чадсан. Дайн эхэлснээс хойших хоёр дахь гадаад айлчлалынхаа хүрээнд Зеленский Лондонд ерхэ сайд Сунак, Хаан 3 дугаар Чарльз нарт бараалгаж дараа нь Парис хотноо Франц, Германы удирдагчтай уулзалт хийсэн юм. Франц улс Украинд хялд байгуулахад нь хууль ёсны эрхээ сэргээхэд нь туслахын төлөө байр суурьтай байгаа гэдэг Макрон ерөнхийлөгчийн үеэр нотлон мэдэгдээд Парис, Киевт зэвсэг илгээх хүчин чармайлтаа мөн үргэлжлүүлэхийг хонцолсон байна. Зеленский Британий парламентод үг хэлэх үеэрээ мөн байлдааны нисэх онгоцуудыг эрчлөөний дал жигүүр хэмээн нэрлэж улсад нь нийлүүлэх уриалгаа зохон илэрхийлж байжээ. Украины талаас өрөндийн сөнөгч нисэх онгоцуудыг авах шаардлагатай байгаа талаар нилээд дээрээс илэрхийлж байгаа. Өрөндийн орнууд өнөөдрийн хүртэл Украины зэвсэг төвчөнд нисэх онгоцууд зэрэг Оросын нутгийн гүнд цохилт өгөх чадалтай бусад зэвсгийг нийлүүлээг байгаа. Америкийн нэгэн улсын ерөнхийлөгч Джо Байден гэхэд өнгөрсөн сард Вашингтон Украинд F-16 онгоцууд өгөхгүй гэж мэдгдэж байсан бол Британий албаныхан ийм онгоцуудыг эзэмшиж сурахад урт хугацааны бэлтгэл сургалт шаардлагатай гэж мэдгдэж байсан. Харин Франц, Польшийн тухайд өрөндийн хамтын шийдвэрийн хүрээнд өөрсдөд байгаа онгоцуудыг илгээх боломжийг авч үзсэн цөөхөн орны тоонд багтж байна. Энэ зөвөр Их Британд Орос Албаны улсын элчин сайд Ям Лондон Украинд сөнөгч нисэх онгоцууд илгээхээс сэрэмжлүүлээд ийм алхам дэлхийд дахинд сөргүр дагуулна гэж мэдгдсэнийг тас уламжилжээ. Өчигдөр орой Өмөрт Солонгосын нийслэл Пинян хотноо томоохон цэргийн парад болжээ. Өмөрт Солонгосын зэвсэг түчин байгуулагдсны 75 жилийн өмнө тохиолдсон цэргийн парад үеэр Америкийн нэгдсэн улсын батлагын амлах системтэй өрсөлдөж мэтгүйц Тэв алгасагч баллистик пуужингуудыг өмнө дэлгэн үзүүлж байгаагүй олноор нь дэлгэн харуулсныг өрөндийн хэвлүүд онцолж байна. Ким Жон Ун энэ ёслолд өөрийн эхнэр охины хамтаар байлдсан байна. Өмнө солонгосуудын хэвлүүдийн мэдээлж байгаар Умардын шин зэвсэглэлүүдийг дэлгэн үзүүлсэн энэхүү парадад 20,000 гаруй цэрэг оролцжээ. Өнөөдөр нийтлэгдсэн гэрэл зургуудаас үзвэл өнгөрсөн 11-р сард хөөргсөн Умардын тэв алгасагч хамгийн том баллистик пуужин Васон Долог парадад ил гарган үзүүлсэн байна. Зөврийн хөргөх төхөөрөмж дээр суйрлуулсан шин загварын пуужингуудыг мөн хүнд тэлхэн үзүүлжээ. Тэдгээр пуужин дунд хатуу түлшээр ажилдаг тэв алгасагч баллистик пуужин нь ч байсан байж магадгүй гэдгийг өмнөдийн Йохоп мэдээллийн агентлаг ажиглагчдаас иж татан дурдж байна. Иймэрхүү цэргийн парад ёслолын үеэр Пинян төршин хөргөх юм уу эсвэл байршуулахаар зэхэж байгаа шинэ шинэвтэр зэвсэглүүдэд дэлгэн үзүүлдэг учраас гадны улс орнуудын засгийн газрууд болоод шинжээч ажиглагчдын анхаарлыг ихээхэн татдаг.
Өмнөд Солонгосын удирдагч Ким Жон Ун Батлан хамгаалахын ойрын 5 жилийн төлөвлөгөөнийхөө хүрээнд тактикийн цөмийн зөвсгийг олноор үйлдвэрлэж, цөмийн цэник түвшинээ үйлдвэрлэлийг эрчимтэй нэмэгдүүлэх 2023 онд тэв алгасагч баллистик пуужинг шинээр хөгжүүлэх зорилт дэвшүүлээд байгаа юм. Өчигдөр хийсэн цэргийн ёслолын парад Пиняны цөмийн болон пуужингийн хөтөлбөрүүдэд ахиулах шийдвэр төгс байгааг харуулж байгаа хэрэгэ гэж ажиглагчид мөн дүгнэж байна. Олон улсын үйл явдлын мэдээлэлс танилцууллаа. Одоо үзвэж та бүхэнд үргэлжлүүлэн спортын мэдээллийг гэрэл цэцэх үргэнэ. Арим дөргийн үзэгчтэй өнөөдрийн спортын мэдээллийн эхэнд их оронд олж буй спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлс хүргэе. Монголын бүхэр төмний спортын өвлийн 16 дугаар наадам, Монголын хүүхдийн өвлийн спортын 7 дугаар наадам Орхон аймгийн Эрдэнэт хотод үргэлжилж байгаа. За эс өвлийн спортын 6 төрлөөр үргэлжилж байгаа энэхүү тэмцээний шавьтай хоккейн тэмцээний талаар мэдээллийг манай сэтгүүлч Ууган Баяр бидэнд бэлтгэн ирүүллээ. 2023 онд зэрэг эхэлсэн энэхүү хоёр наадмын Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадам 417 тамирчин, 24 дасгалжуулагч, 526 багц медалийн төлөө хурд туж авгаалцсан байгаа сорин өрсөлдөж байгаа бөгөөд шавьтай хоккейн төрөлд 9 баг 2 хэсэгт хуваагдан хагас шигшээд шалгарх эрхийн төлөө хэсгийн тоглолтуудаа хийж байна. За өнөөдөр буюу наадмын 2 дахь өдөр Хинтэн аймгийн Сүрийн баг тамирчид Дархуул аймгийн Хүчтэй багийг 3-2 ярцаатаар хожиж хэсгийн эхний ажлоо байгуулсан байна. Амжилт гэхээс илүүтэйгээр энэ наадамд оролцож гинэ гэдэг нь бид манай аймгийн хувьд бол маш том амжилтууд нэг байгаа. Тэгээд 5 багтай чанга цаонд орсон эдийчсэн хүүхдүүд маань бас эхний ажлаа байгуулсанд маш баяртай байна. Эхний тоглолт маш хэцүү байлаа. Хоцсон доо маш их баяртай байна. За ямар үүрэгтэй тоглолтгоо хоккей спортын бас одоо сайхан юу хандгүй хэдэн настайгаасаа энэ спортоор хичээлж гэлсэн бэ? За би энэ спортоор 6 настайгаасаа хичээсэн. Багийн ахлагч хамгаалагч хамгаалт тоглолтог тамирч юм гаа. За өвлийн спортын наадмын шавьтай хоккейн 2 насны ангилын тэмцээнийг Монголын хоккейн холбоо мөн хамтран зохион байгуулж байгаа юм аа. Ирэх 7 хоногт болох 2022-оос 2023 оны хоккейн дээд лигийн авраг шалруулах тэмцээний медалийн төлөөх тоглолтуудын өмнө энэхүү хоёр том наадам зохион байгуулагдаж байгаагаараа онцлогтой болж байна. Плей-офф төрсөлдөх эрхээ авсан 2 баг за Эрдэнэт хотно аймаг дүүргээ төлөөлөн бүхэр төмний спортын наадам болон хүүхдийн спортын 7 дугаар наадамд оролцож байгаа юм аа. За дэлхийн хоккей холбооноос бас манад бас холбоонд шаардлага тавьсан байгаа. Дээд лигийн тэмцээнд ороо гэж 6 сар явах ёстой. Энэ хугацаараа 2022-23 оны дээд лигийн тэмцээн нь 10 сараас эхэлсэн. 3 тойрог яваад одоо шигшээд тоглолт нь 2 сарын 17-нд Стипэ Аренад 15 цаг 18 цагаас Алтмөнгө хөрөл медалийн төлөө тоглолтод явагдах юм байна. Хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадмын шавьтай хоккейн тэмцээний аваргууд нэм гарагт тодорно. Дэд бүтэц хөгжлийн төвшнгөрөө 21 аймагаас Дээгүрч Ихсдэг аймаг бол Дархан Уул аймаг. За түүнийгээ дагаад дэлхийн их спорт хөл бөмбөгч өндөр хөгжиж шигшээ багууд нь тогтмол амжилт гаргасаар ирсэн билээ. Монголын хөл бөмбөгийн холбооны ажлын хэсэг Дархан Уул аймагт ажиллалаа. Монгол улсын ерөнхийлөгчийн Эвэлдор нийтийн хөл бөмбөгийн төсөл Grassroots хөтөлбөр Монгол улсын 21 аймагт амжилттай хэрэгжиж байна. Монголын хөл бөмбөгийн холбоо энэхүү төслөөр орон нутгад хөл бөмбөгийн спортыг өндөр хөгжүүлэхэд гол хөшөөрөө болно гэж алсын хараагаа тодорхойлсон юм. Энэ удаа Хангайн бүсийн 5 аймагт ажиллаж хөл бөмбөг ямар төвшөнд хөгжиж байгаа талаар мэдээлэл авч цаашид юу хэрэгтэй байгаа, юу хийх, ямар арга зам байгааг судлаж уулз зохион байгууллаа. Дархуул аймгийн хувьд хөл бөмбөгийн хөгжлийн суурь бусад аймагаас түрүүн тавигдсан нэг үгээр хэлэх юм бол хөл бөмбөгийн хөгжлийн төвшин өндөр аймаг юм. За аймгийн хөл бөмбөгийн холбооч орон нутгата өнгөрсөн хугацаанд хөл бөмбөгийн спортыг хөгжүүлэх гэж нэлээдгүй ажлыг хийсэн байна. Төвний үр дүнч эхнээсээ гарчээ. Хүүхдийн хөл бөмбөг, өсвэрийн хөл бөмбөг, залуучуудын хөл бөмбөг, насан туршийн хөл бөмбөгт бол манай Дархуул аймгийн баг тамирчид бол үргэлж одоо дээгүүр төвшинж явдаг. За одоо Монгол улсын шигшээ багт бас тамирчид байна. Юуны Монголын үндэсний дээдлэх 1-р лигт бол манай Дархуул аймгийн тамирчид бол бас олноро тоглож байна. Дархуул аймгийн шигшээ багийн гол зорилго нь 1-р лигт тоглож байгаа шигшээ бага үндэсний дээдлэгт оруулах, цаашлаад Дархуул аймгийн хөл бөмбөгийг тодорхойлсон алдартай тоглогчид, дасгалжуулагчид, шүүгч нарыг олноор нь бий болгохоор зорин ажиллаж байгаа юм. Би дахин жилээс клуб хичээлээд одоо 6 дахь жилд явж байна. Хөл бөмбөгийн спортоор хичээлээд тэсвэрт төчээр хурд хүч ер нь баг хамт олондоо байх нийтлэг бүх зүйлийг сурж авсан. Одоо улсын шигшээд байгаа гэсэн. Хэдэн насны шигшээд нь тоглож байна? Өсвөрөө 17 насны улсын шигшээд байгаа. Нийтийн хөл бөмбөг төслийн хүрээнд Монголын хөл бөмбөгийн холбоо Дархуул аймгийн хөл бөмбөгийн холбоотой олон талаар хамтын ажиллагааг өргөжүүлж хөл бөмбөгийн спортыг илүү өндөр түвшинд
орнодод хөгжүүлэхээр боллоо. Үзэгч та бүхэнд их орон болон хилийн чандад өрнөж байгаа тэмцээн оролдоон үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Одоо та бүхэн нийт нутгийн цаг агаарын мэдээг хүлээн авна уу. Та бүхэн цагийн үрдийн пүрэв гаргийн дугаарыг үзүүллээ. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамтдаа байсан баярлалаа. Маргааш яаж ч тань амжилт хүсье. Баярлалаа.